За төвшөгийн подкаст хамт өдөг та бүхэндээ баярлалаа. Ингээд төвшөгийн подкастыг хэлж байна. За энэ удаа дөлгөнөөтэй хамт ярилцсанаа. Яагаад гэвэл дөлгөнөөтэй дээр ярилцаад бас дараагийн удаа ярилцсна гэд хэлсэн байгаа. Тэгэхээр тэр ярианыхаа одоо part 2 болгож ярилцж байна. За дөлгөнөөгөр сонь сайхан юу байна? За part 2. Да сонь сайхан мэдээж арай ингэж үтээ асуулт арай арай өөр юм асуулт. Өөр гоё сонь сайхан. Миний мэдхгүй сонь сайхан юу айл гэж асууж байхгүй. Эсвэл миний мэддэг тэгсэн мөрөөр сонсож байгаа улсуудын мэдхгүй тийм сонь сайхан юу вэ? Ойрт та уран бүтээлээр аюу дүүрэн байлаа. Тавс юм. Яг амар чанга юм гэж яаж хүний татлах гэж шүү дээ. Очлаарай. Инээд гиснээс намайг жоохон бахад ингэ чанга инэхэр би нэг сүмд явдаг байлаа багада нэг сүмд явж агаад бэлсэн. Тэр сүмд явдаг байхад намайг нэг хүүхэд ингээд амар чанга инээдэг алцгар хүний нэг анхаарал татах гэж чанга инээдэг энээрэгэд шөөмжлүүлчихсэн. Тэгээд хөрхийн минь угаасаа би ингээд чанга инээдэг хөхгүй миний хэсэг мэдэж байна шүү дээ. Тийм. Миний чи гандангийн яг аль хийдэд нь явдаг гэсэн. Сүм хараа. Харин сүм чинь гандан биз дээ. Христийн сүм. Тла тоглоод асуучих. Би мэдэн шүү дээ. За тэгээ өнөөдөр дөлгөөнөд юуны талаар ярьмаар байна вөхөө дээрээс ош бас хоёул энэ талаар ярьяа гэх. Тэгээд нөгөө бас дөлгөөнөгийн нөгөө онлайн зөвлөмж нэвтрүүлгээр бас мундаг мундаг улсууд орж байгаа. Тэр улсуудын ярьсан яриа бас орж байгаа зочдоос нь дотроос нь бас нэгэн үе одоо шинээр төрөн гарч ирж байна. Тэр үе одоо бидний 80-аад оныхноос бодох юм бол бүр шал өөр үе. Шин залуу үе гарч ирж байна. Энэ үеийн талаар ярьмаар байна. Тэр үеийн тэр одоо шин доотлын үеийн тэр 90-ад оны залуучуудтай ярьж хахад ер нь тэдний сэтгэлгээ ялгаа нь ер нь яг юу вэ? Мэдээж ялгаатай байх шүү дээ. Яг юуг ажиглаж байгаа вэ? Сонирн болгоод хэлгээ. За, thanks. За, яг одоогоор 50 гаруй дугаар бичгдсэн байх байхгүй юу? За. Тэрнээс 47 дугаар нь онлайн зөвлөмж нэвтрүүлэг интернетээр гарсан байгаа. Мэдээлэлүүд нь аль байгаа утгаар гаргана. Тэгээ энэ доторын энэ дотроос 10 орчим байна. Яг дандаа 18, 9, 20, 21, 22, 23, 25 ч юм уу тий. Энэ 50 орчим насны залуучууд оролцсон байгаа байхгүй. За тэгээд дээрээс нь бас ингээд нэвтрүүлэгт оролцсон очоо гэж холбогдсон хэд хэдэн хүмүүс бас байгаа ингээд харилцаа холбоотой. За тэгээ бас дээрээс нь би зөндөө олон 20 морьтой залуучдыг бас фэйсбүүкээр дагсан байгаа. Албаар. За тэгээ тэр залуучууд маань юу сонирхдیں۔ Юуг ер нь ингээд хүсэж ирмэлцэж явдیں۔ Тэр мөр аюу сонирн байгаа учраас нилээдэн залуучдыг дагсан байгаа фэйсбүүкээр. За тэгээ ингээд энэ сүүлийн үед бол амар их ингээд шинэ юмнуудыг анзаараад байна. Тийм болохоор л харин өдрөөлөн чамд өглөөл ингээд тэгээ залуу юм байна, тийм байна гэл тэгээд байгаа байхгүй. Залуучууд амар өөр боддог болсон юм байна. За тэгээ онлайн ертөнцөөр энэ тэнэгээр ямар ярихлаараа хүмүүс болохоор залуу үеийнхнийга болохгүй утггүй байна, хар тамхи их хэргэлж гээ, аригтаар шуудж гээ, тэгж нэг ингэж залуу үеийн ерөөсө болохгүй байна гэл яриад идэх те. Тэрийг бас ингээд л нэг онлайнаас мэдээлэл авахаар нэр тийм юм шиг шүү дээ. За. Гэтэл тэр дотор ингээд ёо бидний 18-ийн 20 настай да бодож сэтгэж байгааг бодоод сэтгэгцэн бүр илүү гарцсан. Тэгээд үгүй яаж ч гэсэн бодолтой ингээд бидний үед байгаагүй тийм боломжууд нь одоо байгаа учраас тэр хүүхдүүд хүссэн хүсээгүй ерөөсөө багасаал ингээд бидний байсан үеэс илүүгээр ингээд сэтгэж өсгөөс өөрөөр голцсон тийм үед л одоо хүүхдүүд амьдарч байгаа юм байна л да. Нэг талаараа их хацтай. Нэг талаараа маш хацтай тэр хүүхдүүд. Ерөөсөө хүссэн хүсээгүй л бараг л дээлийнх нь ерөнхийдөө бол бүгд л ер нь англиар ярьж байна шүү дээ. Англи хэлтэй байна гэдэг чинь дахиад нэг ертөнцийн нэгтчихэж гин мэдээллүүдийг зөвхөн монгол хэл дээр хаас гадна англи хэл дээр, орс хэл дээр өөр ингээд бүр олон хэл дээр ингээд мэдээллүүдийг авах чадвартай болцсон ийм хүүхдүүд чинь шал өөрөөр сэтгэдэм байх. За тэгээд дийлийнх нь бол тийм харт амих маамиг хилдэвэн зэмд бол орцсон биш баг. Ихэнх хүүхдүүд өөрсдөө багасаа сонирхлоо амар хурдан олдог болцсон юм байна. Тэгээд өөртөө гэсэн хоббитой болцсон юм байна. Ерөөсө одоогийн бидний ирээдүй гэдэг аа одоо 20 настай 18 9 настай хүмүүс болвол залуучууд бол
Миний зүгээр холбогдож байгаа ингээд харилцаж байгаа хідэн одоо харж байгаа дага хүмүүстээс үнслээд харахад бол үнэхээр мундаг. Би л авьяа тэгж л хэлнэ. Юу нь тийм мундаг хүмүүстийг сонсох хэрэгтэй, дэмжих хэрэгтэй. Үзэл бодлын хувьд бол шал өөрөөр харж штэ, тийм. Үзэл бодлын хувьд ч тэр юм юмыг нь дэмжих хэрэгтэй гэж би л бодож байгаа. Тэгэхээр яг тэр дэмжих удирдах төвшний шийдвэр гарах төвшний хүмүүс нь дандаа 80, 70 60 оны хүмүүс байгаа. За тэгтэл 2000-ад оны, 90-ад оны, 80 оны одоо сүүл эсвэл одоо 90-ад оныхон, 2000-ад оныхон бол сайко ингээд мундаг санаачлаг гаргадаг. Тэгээд ингээд айгүй мундаг санагцсан. Надад л айгүй мундаг санагцсан. Тэгэл өөртөө ингээд шинийг ирэл хийлж гээд хүүхдүүдийн хийж байгаа үйлдэлүүд нь бивэндээ үнэхээр мундаг үлгэр дүрэлтэй хүүхдүүд нь хаасаггүй байдгийм байна. Ер нь бол хүүхдүүд их мундаг болсон байлээ гэж би бол харж байгаа. За чиний хувьд Миний үүдс гэсэн ялгаагүй түрүүн чи хэлсэн шүү дээ нөгөө эдгээр ингээд дийлэнх нь бол англи хэлтэй байна гэх тээ. Тэр англи ер нь бол одоо ингээд энийг сонсож байгаа яг 10 жилийн хүүхдүү за тэгээд тэр 90-ад оны 80-ад оны тэр яг өсвөр үеийнхэн тетэрт бас дахин одоо хэлчихин сэтгэлээсээ хэлмээр байна. Англи хэлээ сурж байгаа бол тээ бити дундаас нь орхиороо хөшөө сайн төлхөө үзээрээ англи хэлийг та бүхэн одоо тээ маш сайн ингээ үзчих юм бол маш сайн мэддэг болчих юм бол хорвоо дэлхийн танд онгорхоо бүгд ингээ бүх юм нээлттэй болж ирнэ. Англи хэлтэй л болчих юм бол дэлхийн ертөнц нээлттэй болж ирж байна. А дэлхийн ертөнц нээлттэй дэлхийн ертөнцид юу болоод байгаа юм те? Энэ дэлхийд юу н амьдрал гэж яг юу зөвхөн одоо Монголд амьдарч байгаа хүмүүсийнхээ амьдралаар энэ хорвоо ертөнцийг дэлхийн амьдралыг Монголд амьдарч байгаа хүмүүсийнхээ амьдралаар төсөөлж харах юм бол энэ бол айгүй өрөвдмөр шүү тий. Тэгэхээр энэ тэнд одоо тий за явах болцоо одоо шанс одоохондоо одоо мөнгө төгрөгийн болцооч гэдэг юм уу тий болцоо олдохгүй байгаа бол ядаж ин хэл сураад хэлнийхээ сурсан хэлнийхээ буянгаар дэлхийн ертөнцтэй танилцаад ирэх юм бол энэ дэлхийн ертөнцид яг юу болоод байгаа юм ер нь энэ гариг дээр чи ер нь ямар асуудал проблемууд яг амьдрал гэж яг юу юм бэ гэдгийг айгүй хурдан ойлгож мэдэх юм шиг надад санагдсан. Тэгэхээр энэ сүүлийн үеийн залуучууд надад болоод илүү их тийм мэдлэгтэй мэдлэгтэй болчихж байгаа хөрсөн үсээгүй тийм яагаад гэхээр энэ сошиал ертөнц гэдэг чинь энэ хүмүүстэд бүх юм ингээд мэдээллийн бүгдийг ингээд өгөөд нь штэ дээрэс нь за тэгээ энэ бас энэ чэнэс нөгөө монгол залуучуудын харахаас гадна одоо ингээд шивээдэд би бас ингээд амьдэрж штэ тэгэхээр шивээд амьдэрж байгаа энэ залуучуудыг бас ингээд харцуулаа л ингээд харж байгаа байхгүй за тэгэхээр чин тэд нар чин болвол за мэдээж бол нэгдүгээр хэл нь өөр их шивээт хэл байгаа. А хоёрдугаарт нь бол найнгл хэлийг бол яг шивээт хэл шиг нь тэр хүүхдүүдэд сургадаг. А тэгээд гадаад хэлгээд тусад нь дахиад одоо тийм герман хэл ч юм уу эсвэл бол одоо тийм испани хэл ч юм уу тийм ингэж одоо дахиж хоёрдугаар хэл болгож үздэг юм байлээ. А англи хэл бол тэднэрт бол их хэлний дараагийн хэл одоо заав сурсан байх. Тэрийг бол гадаад хэлч гадаад хэлд бол тооцдгүй байлээ. Тэгэхээр энэ улсууд ингээд англи хэлийг ингээд өөрөө хэлж байгаа давхар ингээд зэрэгцээ сураа явчингууд чинь бүх юм өдөрт ингээд бүх нээлттэй дээр ингээд үзэл бодол харж байгаа өнцөг мөнцөг ярьж байгаа юмнууд шал өөр гоо. Тэнгүү чинь энд байгаа тэр залуучууд яг тэдэртээ зэрэгцээ ижлэх ингээд сураа явчингууд шивэтэлтэй англитэй ингээд болоод ирэнгүү чинь яг эдрийн бас ингээд сэтгэл хөдлөлт нь бас эдэртэй адилхан бол шал өөр болоод ирэв. Би л тэгж ажигласан. Тэгээд мэдээж тэгэд ингээд ирсэн, ингээд ирж байгаа энэ залуучуудаас чинь яг тэгж сураагүй бид нэр ингээд харах юм, сурах юм айгүй их болчихж байгаа. Харин ч тийм амар ялгаа гарч байгаа мэдэрдэг тийм. Тэг юун дээр айгүй их ялгаа гарч ийнү гэхээр за яг бид нар хідэ аймс хилээсний туршлагатай байж магадгүй амьдралд тийм. А тэд нар бол хамгийн гол нь биднээс илүү их мэдлэгтэй болчих. Тийм. Тийм. Бүх тал дээр илүү мэдлэгтэй байгаад байгаа хэрэг тий. Тий. А дээрэс нь бас ингэж нэг анзаарсан. За шин залуу үе. За хил бол юм байт юм байж. За тийм. А гэтэл биднэрийн биш биднээс дээшээ бүр үеийнхэн төртөл. Өөрийнхөө одоо сонирхлыг маш ихт олох молох тий. Одоо ийм зүйлүүд ч юм уу айгу хожуу ингээл байсан мэдээж дагнад хичээлсэн юмнууд бол дагнаа хичээл явцсан тийм мундаг хүмүүс зөндөө байгаа. Гэтэл одооны хүүхдүүд ингэж хүүхдүүд ихсэн одооны залуучууд өөрөө өөртөө яг ингэж бүр ингэж сонирхлыг
маш тууштай ингээ олоод тэр үнийгээ бүр ингээд амар илүү нарийн хвчилж ингээ судлаад тэрэндээ ингээд бүр айгүй нарийн мэдлэгтэй болж байгаа нь анзаарэгдэад байгаа хгүй. За чихэл би чамд ярьсан шүү дээ. За энэ хилэн. Одоо 16 настай охин. 16 настай охинд би ингээд нэг хідэн бүжгийн ингээд нэг бичлэгмчиг бэлдсэн үзүүлэхэд тэр охины хүлээж авч байгаа тэр дүүгийн маань надад тэр хүлээ зөвлж байгаа байдал нь бүр шал өөр. Тэтэл одоо би чи эсвэл өөр хүн те 16 настай яг тэрэн шиг тэгэж хүлээж авч тийм мэдрэмжтэй тийм бүжгийг ойлго оо тийм байх уу? Тэтэл тэр 16 настай охин байсан билүү гэж юм. Байсан билүү те. Тэсэн чин тэр инглэн маань бичлэгийг үзэмүүтэй ингээд амар мундаг зөвлж авах. Би бүр өөр ингээд бараг гацаа дугаалт ихчээ энэ бичлэгэн дээр бүгд дууных нь аян дэндүү богинохон дуусаад байна. Хитрхээ олон дуу хольсон байна. Энэ юу ч ингээ хоорондоо юу нь таарч хөхгүй байна. Итэргээд амар мэдрэмжтэй тэр тал дээр. Тэгэхээр нөгөө нэг амар ихт багасаа дуу муу сонсоод бүжмүжиг үзэлтэй сонирхол ингээсээр гад энэ талаар ингээд хүссэн үсээ айгу мэдрэмжтэй мэдлэгтэй болсон. Яг хүмүүсээс шалгалах л та. Гэхдээ би нөгөө 15 6 настай дүүгээсээ ийм ингээд нөгөө нэг одоо ингээд зөвлөгөө штэ ийм юм сонсаад өөрөө бүр ингээд шок дараа. Тэгээ одоо би тэгвэл яах вэ гэж асуусан чинь зөрүүлэл ингээд зөвлөж байгаа, хийлж байгаа, тайлбарлаж байгаа энэ төр нь бүр шал өөр. Тэгээл ёо үнэхээр нөгөө нэг хэрвээ би ингээд багасаа 10 настайгаас 5 настайгаас ч юм уу те айл эрт дуу хөгж юм ингээд амар хөгжсөн гой гой юмнуудыг сонсоод хөгжөөл үзэж хараал ингээд өссөн бод магадгүй би 15 6 байтгаа 20 настайдаа ч юм уу өөрөөр ингээд сэтгэж харж дуу мууг арай өөрөөр үнэлж сонсох байсан байх. А тэгтэл дуу мандахлаараа бүр багасаа л ингээд тэр гой дуунуудыг сонсож үнс байнг ингээд ясаргаад отооны тэр дууг сонсож үнэлэх энэ тэр үн шал өөр ингээд үнэлэмжтэй тийм үзэл баталтай тийм мэдрэмжтэй мэдлэгтэй болсон байгаа байхгүй. Энэ зүгээр л энгийн нэг жижигхэн жишээ. Тэгэхээр энээс босоод өөр өргөн тэр бүр салбар салбарын зөвлөлүүдээр залуучууд маш мэдлэгтэй болж байгаа юм байна гэж харсан. Тэгээд дээрэс нь цаа бас нэг манай энэ доод үеийн 2000-ад оны тий 90-ад оны энэ гарч ирж байгаа залуучууд айгүй тийм их оронч үзэлтэй болсон надад санагдсан тий. За тэр дундаа одоо энэ одоо энэ гадны нутагт амьдарч байгаа энэ залуучууд эдгээр ингээд ярьж байгаа эдгээр нэхэр ирээдүйд би Монголд очихороо Монголд очихороо тэгээд Монголыг ингэн өөрийнхөө ингээд Монголыг техн гэж өөрчлөн гэж ингээд ярьж байгаа нь айгүй гой санагдчихаг байхгүй тий. Надад тэр бол бидний ирээдүй айгүй гоёор харагдаж байгаа байхгүй энд ингээд гадны нутагт бэлтгэгдээ тэнд Монголыг ингээд өөрчлөн зүгээр л энийг сонсож байгаа тий. Миний үеийнхэн болоод миний үеийн дэшээ тэр улсууд энэ гаднаас ирсэн сураад энэ бүх мэдлэгийг энэ бүх мэдээллийг энэ бүх соёлыг өөрийнхөө биендээ мах цусандаа шингээгээд ирсэн энэ залуучуудад зүгээр л байраа тавиад өгчөөч ээ. Зүгээр л боломжийг нь нээгээд өгөөрэй. Энэ улсууд энэ залуучуудад итгээрэй. Энэ одоо бол энэ залуучуудын ирүү эхэлсэн шүү гэдгийг л хэлмээр. Би бол мэдээж хэрвээ би Монголд байгаад ингээд гадаад ингээд боловсрал эзэмшээд ингэсэн бол би шууд тэр хүүхдэд дошууд итгээл юм хийх шансыг гаргаж өгөн. Тэгээд тэр залуу заавал хараа гадаадд байсан даач биш. Гэхдээ ер нь бол тийм. Ер нь бол одоогийн бид шинэ нөгөө соёл энэ хөлийг сураад мах цусандаа шингээгээд ирсэн хүүхдүүдэд гэж байгаа байхгүй ялгаа тийм. Тэрнээс л гадаадд байсан Монголд байсан ялгаа байхгүй. Одооны залуучдын сэтгэлгээ үзэл харил бодлын энэ төр нь өөр болсон байгаа учраас тэднэрт нэг удаа шанс олгоод нэг ажил даалгаад хийлгэж үзээд үнэхээр үр дүнгийн хараа. Өдөр гоё чиглүүлэл тийм байна. Нэг шанс нь олох юм бол айгүй гоё тийм шинийг сэтгэж хийж чадхаар байгаахгүй юу? Тэгэхээр яг ийм залуучуудын хий гэсэн тэр ирмэлцэлтэй хүсэлтэй байгаа дээр нь хүслээр нь юмыг хийлгүүлээд яг ингээд өөрсдийг нь өөрөөсдөө гаргаж ирэх сорих тийм тэр бүх шансыг нь олгож өгөх юм бол ингээд айгүй гоё шинэ өөрчлөлт гоё гоё юм нэг хийх байх. Харин хэрвээ итгэхгүй ч юм уу те боломж олохгүй аа нудаа бархан саа гэсэн жоохон хөөхтүүд мөхтүүд энэ төр гэсэн байдлаар хандаал ч юм уу өнөөл нөө хуучны хаягаараа ингээл дараал ч юм уу те тэгэж явах юм бол айгүй залуучуудад урам нь хугарч байгаа байхгүй тий тэгэхээр жив дээр яриад байгаа санаа нь болохоор одооны бахан залуучдыг маань үнэлээд хараарэ залуу хөөхтүүд маань одоо байгаа хөөхтүүд маань бидний одоо төсөөлж байгаагаас шал өөрөөр ингээд хүмүүжигдээд шаал өөр сэтгэлгээтэй, шаал өөр үзэл баталтай ингээд өөр залуучууд илүү ингээд тийм мэдлэгтэй, чадвартай нэрэ бүрий тэгж ярьж байлаа штэ.
Би нэг хүнээ сонсчихсан шүү дээ. Нөгөө хин надад тийж ярьлаа. Сургууль дээр очив. Аа би одоо чиний ярьсныг бол мэдж байгаа. Ингээд ярьсан шүү дээ. Залуучуудтай очиод ингээд мэдээл хуваалцаад лекц центр тавих гэдээ уулцсан чинь оюутан залуучууд өөрөөс нь илүү мэдлэгтэй ингээд өөрөөс нь илүү ингээд амар юм юм асуусан гээд. Аа. Санжаас тэнийг ярьсан. Шоконд орсон ингээд өөрөө юу гэж хариулахаа мэдэхгүй гээд. Тэгэхээр аа яг нүг ингээд голоолт яваад юм жоохон залуучууд бараг л нас залуу юугаа мэдхийн энэ төр гээд. Одоо бол нэг тэр юм бол мэдээж байрн байх лгүй л яах вэ? Гэхдээ бас залуучуудыг нэг үнэлээд эднэр бас ингээд хийж чаднаа гэд нэг тийм шансыг олох хэрэгтэй л гэж би бодчих. Өнөөдөр чинь сэтэв зөө. Зөөм зөө. Өнөөдөр бол бидний залуу үеий гарт ирж байгаа энэ үее бас нэг нэг ярилцъя. Эднэр мэн бол шал бидтрийн 15, 6, 7, 20-той байсан үеэс шал өөр юм бодж байна. Өөр юм санаа зовж байна. Өөр юм боддог болчихжээ найзуудаа. Тэгэхээр энэ залуучуудыг бид тэрий одоо бас нэг итгэж тэ энэ залуучуудыг нэг хурагшаага хөл алхахт нь тусалж чиглүүлж өгөөд за миний одоо амжилт гэдэг ингээд ингээ яах нэг үе ирсэн байх шүү гэж найзуудтай хэлмээр санагдаж байгаа байхгүй. Мөн үү? За гадгачил хэлгээд байлаа. За тэгээд өнөөдрийнхөө подкастыг энэ түрээд өндөрлөе. Тэг хамгийн гол өнөөдрийн бас хэлэх гээдсэн зүйл дөлгөөний өтөрийн хоорондоос ярилцаад тэгээд энэ залуучуудад одоо хүмүүст ойлгуулъя гэсэн зүйл мэн бол энийг л хэлэх гээд байлаа. Тэгээд та бүхэн энэний дор өөрийнхөө бас үзэл бодлыг сайхан илэрхийлж текстээр бичээрэй. Тэр бол та бүхний хувьд бол нээлттэй байгаа шүү. Шинээр төрж гарч байгаа залуучууд дүүнрээ ер нь яаж гарч ийн маш сайн. Тэгээд арай нэг өөр өнцгөөс дүүнрээ сонсоод яг юу хүсээд бай, миний юу мөрөөдөд бай. Чи одоо 20 хүрч байна, одоо 18 хүрч байна. Өөрөө 27 хүрч байна, 29 30 хүрч байна. Өөрийгөө ямарар төсөөлж байна гэд дүүнрээсээ нэг сайхан асуугаад нэг чин сэтгэлээсээ ярилцаараа. Тхиим бол тэр дүүнэр чиний 18 та 20 та байсан үеэс шал өөр юм ярих болно гэдэг чи өөрөө мэдэх болно. Тэг ер нь ингээд гадны хүмүүсийн энэ байдлыг анзаараад тахлаар хүүхдүүдтэйгээ залуучуудтайгаа маш гоё ярилцдаг. Ярилцсанаар тэр нөө ярианы дундаас бас хүүхдүүдийн ингээд нэг заталж өгдөө юм шиг байгаа нэ. Эцэг гэхээсээ имэйлгүй ингээд өөрийгөө илэрхийлж чадах. Тэр нэгт яг нэг учир зүг би өөрийгөө илэрхийлж яах гээд ба гэл амар ярихгүй штеп. Сургуулийн хүртэл багш нь хүртэл ингээд хүүхдийг чөлөөтэй илэрхийлэх боломжийг нь олгоод бас харуулган хүүхэд бас олны өмзөгсөж ихтгэл тавих тий. Бүр 10 жилээс нь ахвалаа л багаас нь хичээлийн даалгаал ингээд ихтгэл тавиулаад тэгтэл бидний үед болохоор бидний үе гэж яриад байгаа нь болохоор төшөөтэр өөртөгөө л жишээ болго яриад байгаа болохоос биш. Одоо бит хоёр нийт монголчуудын үеийг бол төлөвлөсөн юм бол биш шүү тий. Тэгээд 10 жилдээ жишээлбэл байхад яг олны өмнө гараад презентацийн тавиал ихтгэл тавиалтай одоо ингээл олны өмнө бол бидний үс шүлгэл байна шүү дээ. Тий, одоо нэг өнхөөл тэнди асуугдах штэ тий. Тэрнээс яг ингээл ангийнхаа өмнө бишш ангийнхныхаа л өмнө тэр мэнд олны өмнө гардаг ус. Тэрнээс ч одоо энэ 10 жил өгдөгч юу сургууль даяараа өөр сургуулийн хүүхдүүд итгэлөө презентацийн тэгэлж нөгөө өөрийнх нь нөгөө олны өмнө ярих тэр чадварын нэг цайжруулж ийн хоёрт тэр хүүхдээ өөртөө итгэлтэйгээр ингээ ярих тэр юг багасан сургалт яахгүй тэгвэл их сургуульд орохтой айхгүй ажил дурахтай айхгүй олны өмнө өөрийнхөө хийсэн ажлаа тайлгнахтаа тий тэгээд дээрэс нь ингээд олон хүүхдүүдийн өмнө гарч ингээд ярих чадвар айж хичгүй энэ төр тий багаас нь ингээд гой задалж өгч байгаа байхгүй а тэгтэл бидний шин баг ингээд 10 жил байхад бол юунд тэгж ярих битээл ингээд багшийнхаа өмнө гарч зөвсөгтөө хүртэл нүүр улаагаад хичиж мчээл тий одоо ингээд хажуунаас хүүхдүүд хаарч мархлаар хичиж мчээл ингээд ангийнхаа хүүхдүүдээс хичдэг юм хамаагүй дуурах юм бол битээ одоо барыг багшийнхаа өдөс ол юм яриад дугаа ач гэдэг юм тий ерөөдөө нэг тийм байнга ингээд нэг тийм ингээд загнуулсан айсан ч юм уу тий нэг хайрцгийн доктор байлаа тий а хэрвээ тэр хүүхдгээ улаан зам ингээд амар загнаж өгнөөл одоо чи нөгөө хүүхдэн гэсэн улаан зам давраал тийм юм байхгүй штэ маш гоё хэмжээнд нь хүүхдүүдэд уран болгоод ингээд ярилцаад олны өмнө ярих шансыг нэтер олгоо тий. Юурын ди хүүхдээ ингээд багас нэгэл томртл нэг тийм өөрийгөө ингээд олох олны өмнө гарч ярьц сурах юм. Тэгээ өөрийгөө нээх энэ төр шансуудыг нь гаргаж явах хэрэгтэй юм байна да гэл одоо бодоод байна тий. Хүүхдүүдтэй ч гэсэн. За ингээд подкаст энэ дөрөв өндөрлөе. Дараагийн подкастаар бас нэг
сонирхолтой сэдвээр ярилцсан. Аа тэгэхэд бас юуны талаар бас ярилцмаар байна, юуны талаар мэдэж аммаар байна тий. Аа бас юу сонирхож гин гэдэг талаараа та бүхэн бас өөрсдөө текст бичиж доор нь үлдээгээрээ хэн болов битээрээс энэчнээс мэдэж харах зүйл байв судалж агаад ийм байдх юм байна аа, тийм байдх юм байна аа гэд бас подкастераа дамжуулаад бас ярилцаж болох юм байна. Тий? Аа. Юу гэж бодож байна? Окей. За баярлалаа, амжилт хүсье. За баярлалаа. Гоё шоу. Амьдрал. За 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 баярлалаа. За сайхан амраарай. Me.